За Батбаяр сайдаас нэг эхлээд хоёр асуулт асууя. За хүрэлцэн ирсэн явдалд баярлалаа. Эхний сонсгол дээр хүрэлцэж ирээгүй байсан. За мэдээж Хөгжлийн банк Чингис бонд гэхээр одоо та энэ бондыг босхоос эхлээд энэ одоо Хөгжлийн банк Эдийн засгийн хөгжлийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх зорилгоор эдийн засгийн хөгжлийн аймаг байгуулж та сайд дээр нь ажиллаж байсан. Хөгжлийн банк байгуулагдсан. Таны үндсэндээ эрхлэх асуудлын хүрээнд ажиллаж исэн банк байгаа. Таны зөвлөх хөлөө туслах хөлөө мөнх анхны захирлаар ажиллаж исэн. Таны дор ажиллаж исэн төрийн нарийн бичгийн дарга Шинбатар Хөгжлийн банкны төлөөлөл өдөрт зөвлийн даргаар ажиллаж байсан. Мөн Шинбатар сая хэлсэнчлэн төслийн өдөрт хорон даргаар ажиллаж байсан гэдэг ч юм уу. Энэ бүх асуудлууд дээр бас хариулт өгөх ийм гол хүн байгаамаа. 2011 оны сүүлээр манай улс бол дэлхийд гайхагдж байсан. Дэлхийн хамгийн өсрөнгөө хөгжиж байсан. 17.6% шиг санагдаж байна. 5% өсөж байсан. Ийм өндөр хөгжилтэй одоо Азийн Дубай улс болох наа гэдэг ийм одоо Монголд хөрөнгө оруулагчд орохоор хошуурж байсан ийм цаг хугацаа. За энэ цаг хугацаан дээр анхны бонд босож Чингис хааныхаа нэрээр нэрлэгдсэн энэ бондыг 1.5 тэрбум долларын юм хөрөнгө оруулалт орж ирсэн. За бид одоо яг өнөөдрийн тухайд танилцуулж байгаа энэ арга хэмжээ бол үндсэндээ 2.5 их найд тухайн үеийн ханшаар. За одоогийн ханшаар бол одоо хэд байх вэ? Өөрөөр хэлбэл юм Чингис бондитойгоо дүүх хэмжээний төсөл арга хэмжээний зарцуулт юун зарагдчих ва гэдэг танилцуулгыг сонсож байгаа. За гаднаас өндөр хүүтэй ийм хөрөнгө татаад сая танилцуулсанчлан үндсэндээ улсын төсвийн шин чанартай ийм маш олон арга хэмжээнүүдэд энийг зарцуулаад туссан. Улсын их хурлаас батлагтай Хөгжлийн банк Монгол улсын хөгжлийн томоохон хөтөлбөрүүдийг одоо санхүүжүүлэх ийм зорилт чиглэлтэй байсан. За энэ хөтөлбөрүүдийг улсын их хурл хаврын чуулганараа батлах гэсэн ийм хуйлтай байсан. Сая хэлсэнчлэн энэ хэрэгжүүлсэн арга хэмжээнүүд улсын их хурл бүхэл засгийн газараараа орсон юм уу? Төслийн өдөрт хороо гэдэг дээр шийдэж ирсэн юм уу? Эдийн засгийн хөгжлийн яам дээр тань дээр шийдэгдэж ирсэн юм уу? Хөгжлийн банкны дээр тууд дээр шийдэгдээд ирсэн юм уу? Ийм олон янзын зүйлээр тендерийн хууль үйлчлэхгүйгээр сонгон шалгуулт гэдэг юм байхгүйгээр төсөв тэзүү гэдэг нь батлагдаагүй байх үед ингэж ихэлсэн гэдэг олон асуудлууд яригдж байна. За энэ олон асуудлууд бол тухай тухай чиглэл асуудлуудаараа бол бас үргэлжлүүлж асуугдна. Тэгэхээр ер нь Монгол ус бэлэн байсан юм уу? Хөгжлийн төсөл байсан юм уу? Бэлэн төсөл байгаагүй юм шүү. Гэнт бондтой болцсон, их мөнгөтэй болцсон. Юун зарах вэ гэсэн. За ингээ юун зарах зураг төсөл гарцсан юм байдгүй. За ингээл явж байгаа сүйдээ улсын төсвийн шинэ чанартай ингээл тойрог тойрог руу зарцуулцсан. Зарцуултыг харахаар одоо бондын зөвлөлийн гишүүдийн тойрог руу нэлээ явцсан. Ийм дүр зураг харагдаж байна. Тэгэхээр энэ дээр нэгдүгээр таны өөрийн одоо бодол санааг асуумаар байна. Хоёр дахь асуудал нь саяны зарцуулт дээр гол одоо хууль эрх зүйн хувьд зарцуулагдсан үндсэл нь таны 2013 онд батлсан энэ төр журам гэж нэг журам гараад байгаа. За энэ төр журмаар саяны хэлсэнчлэн төслийн удирд хороонуудыг байгуулад тэр төслийн удирд хороонууд нь ерөөсөө тендергүйгээр шууд төслүүдээ өөрөө захирлууд нь сонгоо сонгоод явчдаг. Төсвөө хийж гэрээ байгуулсныхаа дараа төсөв төртгүүдийн нэмждэг. Ийм одоо олон асуудлууд гарсан байна. Тэгэхээр энэ төр журмыг та холбоотой эрхцөөний дүгэлт 2016 онд миний би өөрөө ажлын дэсэг ахалж байхдаа энэ төр журмаас үүдсэн гол асуудал зөрчлүүд бол эндээс гарсан байна.
гэдэг ийм хууль зүйн дүгнэлт өгсөн ба. Энэ дүгнэлтийг сая шалгалтын ажлын хэсэгт 2016 оны шалгалтаас ишилж танилцуулж байгаа та бас харсан ба. Тэгэхээр энэ төр журмын та холбоотой гаргасан дүгнэлт дээр таны бодол санаа ямар байна вэ гэсэн ийм хоёр асуулт байна. За юуны төрөнд өнөөдрийн сонсголт оролцсон үг аль биесээр мэдвэл өгч гэсэн тул хүлцэн ирсэнээ хэлэх үүсч байна. А таса хэлдээ дөрөвшин сонсголт та ирээг өгч тэмээ бирээг. Яагаад гэвэл надад аль биесээр мэдвэл өгөөгүй. Мэдэгдэх нь битгий хэл утсаар яриаггүй. Мессеж өгөөгүй. Тэгсэн хэрнээ олон нийт мэдээлэл хэрэгслэр их хурлын эндэр дээрээс Батбаарыг дуудсан боловч ирээг өгж ташаа мэдээл өгсөө. Энэ ташаа мэдээлэл залруулж уучлах уухыг би танаа их хурлын тамийн газрын ажлын албанаас шаардж байна. Миний нэр төр талцсан хэрэг. Тийм учраас энэ шаардлагыг хангам биелүүлж өгөхийг ажлын хэсэг нараа танаас хүсье. Эхний хэлжинд. Та микрофон төлчихгүй юу? За уучлах уухийг одоо сүйдээ шаардлага өргүүлж байна. Та гэрчээр одоо саяны асуултанд хариулах хэвээр шаардлага өргүүлээд байх юм байхгүй. Төрөвчийн удаагийнхаа хурл дээр намайг дуудсан боловч ирээг үгэж худал мэдээлсэн зүйлдээ залруулах хэж өгнө үү? За тэрийг би ажлын албанаасаа тодруулж ээж одоо хэл танд хариу хэлье. Тэр сууж шít. Ажлын албанаасаа тодруулж ээж хариу хэлье. Та асуултанд хариулж бай. Өнөөдөр бол их хурлын хяналтын хорооны сонсож явж байна. Их хурлын хуулийн дагуу бол их хурлын үйл ажиллагаа хурлаан цэцмээр явуулдаг. Хурлааны ирцүүлд эрүүл зөх усуудын 50% буюу олонхоос мөрчмө ажиллаж явдаг. Өнөөдөр одоо ингээд тара 11 гишүүний улсын их хурлын төр хорооны сонсгол дэг зааснараа анх бүрдүүлсэн ирцээрээ явнаа гэдэг ийм дэгтэй. Анх бүрдүүлсэн ирцээрээ үргэлжилж байгаа. Та одоо бидэнд хууль заах хэрэггүй. Хуулийн дагуу явж байгаа. Танд шүүлэх гэж энэ төр хороо ажиллаагүй. Та асуултанд хариул. Тэгэхээр ийм л дээ. Их хурлын хууль бол их хурлын хууль. Та бүхэн мэдж байгаа чуулганд ирц зүрхгүй турлаа эхэлдэггүй шүү дээ. Байнга орооч тэр. А тийм учраас За та бол 2012 онд шинэ парламент бүрдэх үед сонгуулийн дараа улсын их хурлын анхдугаар чуулган дээр Монголын үндэсний дэвшлийн нам фракцийн картын гишүүдийг сугалж авчээсэн. Ямар үндслээр сугалж авчээсэн гэдэг тайлбараа та өгөх шаардлагатай. Тухайн үед та эдийн засгийн хөгжлийн яамыг байгуулж өг, Мүүдэн фракц авах ёстой. Хөгжлийн банкыг харьяандаа авах ёстой гэдэг шантаж хийсэн гэх улс төрийн асуудал байдаг. Та ийм карт сугалж шантаж хийдэг, ингэжээж анх өөрөө сайд болсон хөгжлийн банкыг харьяандаа авсан энэ асуудал дээр харин та тайлбар өгөх хэрэгтэй. Тийм учраас өнөөдрийн сонсголыг л олон том бүгдээр харж байгаа. Шудраг осыг доктогосоо нийгэм хүсэж байгаа. Гэт энэ үйл ажиллагааг явуулж байгаа төр хорооны хурал нь эрдсийн бүрдлгүүр хурлаж байгаа явдал нь энэ асуудал бол хууль зөрчинд хүрч байна. Энэ утгаараа гэх юм бол ийм байдлаас цааш үргэлжлэх юм бол энэ хурлааны үр дүн гарахгүй, улмаад таныг үндсэн хууль зөрчин гэдэг асуудлаар чицэд өхөөс өөр аргагүй байдал хүрнэ гэдгийг бас анхаарч үлхий хүсэж байна. Та асуултанд хариул. Та өнөөдөр гэрчээр асуугдж байгаа. Монголын ард түмний Төлөөллийн дээд байгууллагад та гэрчээр дуудагдаж асуултанд хариулж байна. Төлөөллийн дээд байгууллага. Та ард түмний төлөөллийн дээд байгууллага шүүх гэж ирээгүй. Би бас тань шиг тийм үү? Энэ их хурд бас нэг бүсүүдээ сонгож ажиллаж байсан учраас энэ дүрм журам мэднэ. Та 10 жилийн өмнөх хууль яриад ах шиг байна та. Таныг байх үед улсын их хурл хурууны хээгээр бүртгэдэггүй байсан. Та нар 5 гишүүний ирцээр Монгол улсын эрүүгийн хуулийг баталж ирсэн. Тэр сахилгагүй, дэггүй, шантаж хийж карт өөрийнхөө фракцийн гишүүдийн картыг сугалж байж өөрөө сайд болдог. Тэгж шантаж хийж байж хөгжлийн банкыг өөрийнхөө мэдээлд авдаг. Энэ үе чинь дууссан. Энэ аяглаа боль та. Асуултанд хариул. За би аль биесээр хэлье. Энэ төр хороо бол 11 гишүүнтэй. Өнөөдрийн байдлаар боيو 2010
2023 оны Гана намайг төлөөлж төр хоронд суусан дөрөв гишүүн чи одоо бол суухгүй байгаа. Нэгт суугаагүй. Сүхбаатар гишүүн, Дорж хаан гишүүн, Батлуут дөрөв гишүүн сууж байна. Ирц үл 50% хүрээгүй байна гэдгийг албан ёсоор хурдаар тэмдэглэв үү. Тиймээс өнөөдрийн энэ хурлын үр дүн бол ажил болох ёстой. Хамгийн гол нь тэг хин юу хийсэн гэж үр дүнтэй тооцох ёстой гэж. А тийм учраас би өнөөдөр та нарыг ирцээ бүрдүүлж хурлын шаардлага тавьж байгаа чинь Дараа нь их хурлын чуулган дээр асууж яригдана. Тодорхой шийдвэр гарна. Тэгэхэд процессын хувьд банк төр энэ хяналтын хороо минь ирцээ бүрдүүлгээ хуралцсан учраас энэ бол одоо хуульчин чадамж өгсөн дүгэлт гарах юм бол энэ бүх хийсэн ажил бүгдээ үр дүнгүй болно. Тийм учраас биний зориуд хэлж байгаа маш хэлхийг хүсэж байгаа юм аа. Ийм зүйл байна. За дараагийн бас нэг өөр асуудал. Ерөнхийдөө бол ингээд тэр хуулиас давсан 29-р одоо тушаал гаргаад тэгээ энэ 2.4 их найт шүү би тэрүүнд хөрг яриагүй. Гудам төсөлч энэний багахан хэсэг 1% шүрнэ мөнгөнд үнэ. Ийм хэмжээний өртөгтэй ажлыг яагаад нээлттэй тендергүй төсөв төлөвлөгөөгүй төсөв төртгийг та дураараа нэмдэг. Ийм одоо байдлаар шийдэх журам гаргаад хуулиас давсан журам гаргаад тэрийг хууль зүйн яам захиргааны эрхцүү хэмжээний актын бүртгэл бүртгүүлгүү. Өөрөөр хэлбэл эрхцүү нийтээр дагаж мөрдөх хэм хэмжээ биш. Ийм эрхцүү актаар энэ бүх мөнгийг захиран зарцуулах журам гаргаад зохион байгуулч байгаа гэдэг асуултанд хариулъя. За хариулъя. За гудамж зүсгийг сая дахин ажиллая. Би дахиад ямиг харьцуулъя. Ер нь тэ альзуу ямиг тэ харьцуулж бодтон гардна штэ. Тэр нь шинжээчдийн зүгэлтэ гардаггүй. Гэрээ хийхдээ тэ тендер зарлаж хийдгийг. Тендер гэж харьцуулт. Тэр шинжээчдийн зүгэлтээр тендер зохион байгуулдаггүй. За гудамж зүсэлтэд бид нар зарцуулсан мөнгөний хэмжээ их баг мөнгө зарцуулсан гэж үзэх юм бол энэ юуны гүрв штэ, олимпик гүрв штэ. Хятадын зэлийг барьсан энэ 40 сая доллар боссон. За тэгвэл гудамж зүслийн хүрээнд Улаанбаатарт хийсэн ажил 40 сая доллар бас илүү гарахгүй шүү дээ. Тэгэхээр аль нь үр дүнтэй ажил болсон байх гэдэг харах хэрэгтэй байхгүй юу? За нэг багч журмын тухайд хэлье. Би засгийн газрын гишүүнээр ажиллаж байх үедээ Монгол улсын хуулийг нэг ч удаа зөрчиж байгаагүй. Засгийн газрын хууль болон бусад хуулиар олгосон эрх хэмжээний хаврын эрхцүү акт гаргасан. Сайдын гаргасан эрхцүү актыг шинжээчийн дүгнэлтээр шүүдэггүй юм аа. Шүүдэггүй юм. Та өөр бидний дараа хууль зүйн дэд сайд ажиллаж ирсэн. Хэрвээ та энийг 16-р дүгнэлт гаргачаад ажилчныг ахалж ирсэн юм бол миний гаргасан тэр шийдвэр хууль бус байсан юм бол та дэд сайдаар ажиллаж явах үедээ яагаад тэгвэл миний тэр тушаалыг хүчингүй болгоогүй юм? Миний тэр тушаал надаас хойш олон жил ажилласан шүү дээ. Явсан шүү дээ. Тийм учраас те амаараа нэг юм яриад ажиллаараа нэг өөр юм ярьдаг болох хэрэгтэй. Хууль зөрчил нэгч үйлдэл байхгүй гэдгийг албан ёсоор хэлье. Тэгэж та мэдж байгаа. 16 оноос хойш хууль эрхлэлтийн байгууллага мэдээж хангалттай шалгасан. Хууль эрхлэлтийн байгууллага чинь бас үнэн зөвийг тогтоох төлөө бодит фактнер шууд дурдж ажиллана шүү дээ. Тийм учраас би эндээс юу ч хэлэх гэж байгаа юм бол шалгалт хийсэн гэж сенсац хөөж амьдэрдэг түүхээ давтаад хэрэггүй. 7 жилийн өмнө та нэг сенсац хөөж одоо дахиад нэг сенсац хийж байна. Энэ төр засаг ард түмнийг сайн сайхан амьдруулж ирүүлэх аз жаргалтай ажил төрөлтөй орлоготой байхын тулд ажиллах хэсэлхэс айц хүүцээр ажиллах ёсгүй юм аа. Өнөөдөр та нар яаж вэ? Нэг айцаас нөгөө айц руу шилжиж шít. Нэг хулгай нөгөө хулгайгаар ярьж шít. Эцсийн үндэ энэ лоур хулгай гэдэг зүйл гарах ёсгүй. Тэрийг гарахгүй байх үүргэн төрийн ажил. Ард түмний сайн сайхан амьдрал төрийн амьдрал. Тэгэхээр өнөөдөр одоо олон хүн айж шít. За маргааш ямар лоур илэрхвэл маргааш нөгөө хин гэдэг гişүн яатсан байх болдог гэдэг ийм айц үзэс ард түмнээ те айлгаж амьдруулдаг болоо ажиллаа хийж амьдраа гэж хэлхийг хүсэж байна. За сая одоо ингээд барилгын төслийг ярьлаа. Би барилгын төс төр хандж хэлхийг хүсэж юм. Хот гэдэг бол ерөөсөө дид бүтц. Одоо Эрдэнэт ажиллаж байгаа хүн сууж байна тийм үст. Үнэхээр энэ дид бүтц байхгүй хот ч 2 мс болдсон шүү. Газар дээр нүдэнд харж байгаа нэг хэсэг. Газар доор нүдэнд харахгүй нэг хэсэг гэж. Түүний барилгын салбарт хийсэн ажлууд дандаа хүмүүсийн нүдэнд харахгүй газар доогоор орцсон шуумшилж байгаа байхгүй. Тэрийг яналлахгүй болдоггүй юм аа.
би нэг үг хэлэх үсэж юм. 1996 онд манай Наранцсалт хотын дараа уусан юм. Тэгэхэд баасан жуга ажлаа хөлдөж өгч ирсэн. Тэгээд тэр хүн нэг үг хэлсэн бидний мартдаггүй. Одоо хүрт бодож овдгий. Баасан жуга юу хэлсэн гэж Наранцсалта хүмүн би чамд каратныхаа усыг уудаг хотыг хүлээлж өглөө шүү шилжилсэн. Одоо манай уухи мэдчихэ. Бид ш хөөхд байхдаа гэрте орж каратныхаа усыг тий амаараа уучлаад гардаг байсан шүү. Одоо каратныхаа усыг уудаг юм байна уу? Байхгүй. Яасан бүгдээр улаан зэв. Энд чи юу гэсэн үг? Энэ газар дорх байгууллага чинь босгоо байцсан учраас тийм зэвтэй болчиход байгаа юм. Иргэдээ хорлоод байгаа байхгүй. Төгөлийн барилгын салбарт хийгдсэн барилгын яам дээр хийсэн зүсүүд чинь дандаа ингэж хүний нүдэнд харагддаггүй газар дор байдаг тэр зүсүүдийг хэрэгжүүлэхэд зарцуулсан мөнгө. Тэгэхээр өөрөө хийж уг нь танай ажлын хэсэг тийм үү? Энэ хугацаа ийм хэмжээний мөнгөөр ийм ажлууд хийгдсэн байна. Энэ нь болж гинөө. Гэхдээ ийм алдаа төгслөж гэж ярьсан бол илүү шударга байхгүй тэгж ярьсангүй. Үсэр бас хэллээ. Инквайри сайд эдийн засгийн биш хүн болохоор хуучин болохоор бас эдийн засгаас харахгүй хуулиас харагдах шүү гэж. Тийм ээ хуулийнхан бол хин нэгэн гин буруутайгаар тогтоох нь л ажилддаг. Мэргэжлийнх нь онцлог баг. Эдийн засгийнхан бол илүү бүтээлч тийм үү? Бүтээн байгуулалтаас харддаг. Энэ мэргэжлийн ялгаа. Энийг би ойлгож байна. Тэгвэл яах вэ? За та надтай холбоотой юм яриад тах уу. Та 16 оны шалгалтын дүн гарсны дараа төрийн ордонд таарчад чамайг 7% ч хараад байна гэж хэлжсэн. Тэрийг санаж байна уу та? Үгүй би тэгж хэлээгүй. Санахгүй байна уу? Хэний өрөө тэгж ярьж байсан нэга? Үгүй. Би хүнийг хараад хүн биш. Тэгэхээр та бүхэн их хурлын энэ дээр ярьж байгаа бас гэдгээ мартмааргүй байна.